Хулсан жилийн Дархуул аймгийн онцлог хүндэр аймгийн нэгдсэн эмнэлгийн лабораторийн эхэмч Баяр Сайхны Бямбердныг шалгаруулан урамшууллаа. Бямбердны тухайд 2020 онд эзэмсэн мэргэжилтэд эзэн болж хүн ардынхаа эрүүл эхийн төлөө хоёр бүс сэтгэлээр ажиллаж, коронавирусны шинжилгээг лабораторид гардан хийж ажилласан байна. Тодорхой бол нэгдсэн эмнэлгийн вирус судлалын лабораторид коронавирус илрүүлэх шинжилгээг 14,000 гаруй сорцод хийж, түргэн шуурхай хариуцлагатай ажиллаж, COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эрүүл мэндийг хамгаалах энэ цаг үед ажил мэргэжлийн тусгай чиг бүрийн хувьд бусдынхаа манлайлан ажилласан амжилтыг өндрөөр үнэлж, хулгын жилийн оны онцлог хүн инх цагийн баатраар шалгуулсан юм а. За түүний хувьд эрүүл мэндийн салбарт 13 дахь жилдээ ажиллаж байгаа бөгөөд лабораторийн эмчээр 10 жил ажиллаж байна. 2020 онд цар тахлын өрөөнд 14,000 хүнд шинжилгээ хийсэн. Үүнээс 76 хүний шинжилгээнд эерэг гарсан байгаа. Энэ бүхний үнэлж шагнасан аймгийн удирдлагууд, олон эрүүл мэндийн газар, нэгдсэн эмнэлгийн удирдлагууд та бүхэнд баярлалаа гэж хэлээ. Энэ бүхнийг сургаж заа сургасан хөсөөтийн хамт олон вирус судлалын дарамт эрхлэгчтэй хамт олонтой маш их баярлалаа гэж хэлээ. Түүнчлэн орон нутагт анхудаа Дархуул аймагт PCR-ын шинжилгээ хийж эхэлснээс хойш наривчлсан шинжилгээг хийж эхэлсэн. За мөн PCR шинжилгээг Сэлэнг аймагт хийж эхлэх хүртэлх хугацаанд тухайн аймгийн болон Орос улбаны улсаас Алтан Булаг бомтор нэвтрэн орж иж байгаа иргэдийн бүхэн шинжилгээг авч илрүүлэн ажиллаж байсан байна. За Бямбердын аймгийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг жигд хүртээмжтэй чанартай үзүүлэн үйлчлүүлэгчдийн итгэлийг хүлээн хамт олноо манлайлан ажилдаг ур чадвар сайтай тэргүүний эмчгэж нэгдсэн эмнэлгийн хамт олонч дуу нэгтэйгээр сайшааж байлаа. За нэгдсэн эмнэлгийн лабораторийн эхвч Бямбердын эрүүл мэндийн салбарт 13 жил ажиллахдаа 2013 онд эрүүл мэндийн амны хүндэт өргөмжлөл, 2014 онд Дархан сумын жуухвчиг, 2014 онд Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу, 2020 онд Дархуул аймгийн тэргүүний залуу медалаар тус тус шагнуулж байжээ.